Алмас Movie Guide. Супермений үхлээс хойш нэг жилийн дараа энэ бүх зүйл эхэлсэн. Тагнуулын ерөнхий газрын босс Аманда маш аюултай гэмт хэрэгтүүдийг нэг баг болгож X тусгай хүчин байгуулахаар нийслэлийн эрх мэдэлтнүүдийн тархийг угааж эхэлнэ. X багт хэн хэн байгаа ингэж харснаа харавдаг, харавснаа унадаг дэчат. Сэтгэл мэдрэлийн эмч байсан секси бүсгүй Harley Quinn. Биеэрээ дүүрэн шивээстэй бас жоохон эмо, галдан шатаагч гандан бууршгүйр El Diablo. Шилийн сайн эр шилдэг хулгайч Captain Boomerang. Дэргэд нь хэн ч байсан өлсвөл идэж л орхих. Дэндүүдээ дэндүү даанч дэндүү үлэн Killer Croc. Тэд бүгд хурандаа Рекийн удирдлагын доор өндөр эрсдэлтэй даалгаврууд дээр улсынхаа төлөө бид нар бүгдийг бүтээнэ, бид нар бүгдийг сөнөөнө гэж ханцаа шамлаад орсон байдаг. За, яг үнэндээ тэдний хүзүүнд бичил бөмбөг тавьчихсан. Зугтах юм уу? Тушаал эсэргүүцвэл эсвэл даалгавар бүтэлгүйтвэл шууд бүм шакалака. Офицер Амандагийн өөр нэг шинээр элсэлсэн цэрэг нь хурандаа Рекийн найз бүсгүй археологч доктор Moon. Харамсалтай нь доктор Moon судалгаа хийж яваад санамсаргүй нэг агуу тунаа Enchantress гэж чөтгөрт эзэмдүүлсэн байдаг. Чөтгөрийн зүрхийг кармаалсан офицер Аманда чөтгөрийг ёстой л далайсан газараа далд оруулж далдалсан газараа ил гаргадаг болохоор үүнийг ашиглан хүн төрөлхтөнд хөөрхөн тус болчихъё гэж санасан ч санаанд оронгүй хэрэг гарч доктор Мун зүүдэндээ санаандгүй чөтгөрийг сэрээгээд чөтгөр сэрсэн дээрээ ахыгаа суллаад хүний биед оруулаад ах нь метроны буудлыг тэр чигт нь түүвээгээд тарааж тавиад явахаар нь манай X багийнхныг явуулахар болдог. Хурандаа Рекийн арыг даахаар хадагтай Катана бас тэдэнтэй нэг. Катанагийн зэвсгийн эрдэмнэн сайн агаад нэг л далайлтаар нам уриатай л та. Тэднийг очиж буй хооронд Харли Квин рүү Жокер ах очиж гинөө одоохон энэ тэр гэж сэмхэн мессеж бичээстэй. Тэр хооронд найз бүсгүйнхээ хүзүүнд байгаа нано бөмбөгний талаар олж мэдчихээд хийсвэр үйлдвэр дээр нь давхиж очоод эрдэмтнийг нь сүрдүүлж байгаад Харли Квиний бөмбөгийг салгуулж. Чөтгөр энэ завшааныг ашиглаж зугтаад офицер Аманда хэрэг бичсэнийг мэдээд хидэнтэй зүрх рүү дүрсэн ч батарей дууссан мөн ах дээрээ очиод ахиад хүчтэй болчдөг. Өөдөө шидсэн чулуу өөрийн толгойн дээр гэж энэ шүү дээ. Та миний Манай хэд очих газраа очтол хот нь хог болцсон байдгийн. Манай Каптен Бүүмеранг сурснаараа хажуутахаа сумлаад зугтах гэж оролдсон чинь өөрөө катанад баригдаад бантаж буй хооронд сумлсан нөхөр нь шууд бүүм шакалака. Энд ч манай хэдэд том сургамж болсон л та. Манай хэд явж байгаа чөтгөрийн баахан миньонуудтай халз тулчдгийн. Нөгөөдүүл нь огцом дайраад бүгд байр байраа эзлэл бараа сулгаагүй үзэлдэж байхад Каптен Бүүмеранг лаазтай ундаа уусан шигээ булан руу бултаж байдаг буй юм а. Хөл толгой нь олдохгүй энэ буудалцаан тулаан дунд Эл Диабло ганцаараа л тулдсангүй. Угаасаа нэг л тэсэрвэл манай танаа талгүй бүгд бүүм шакалака л та. Тэгэхээр дими тэгсгээд байж байсан тэр. Харин манай хурандаа Рекийг хэдэн төмөр миньон чирээл явсан чинь Харли Квинний баярлж байгааг. Тэгсэн Дэдшот цаад Рек чи үхвэл бид бас үхнэ штэ гэл. Дуртай дургүй Харли Квин хойноос нь очиод аварна. Энэ үед манай Дэдшот сүрийг үзүүлж бусад цэргүүдийг ажилгүй болгосон байдгийн аа. За итгэхгүй бол энэ байна. Харцгаа. За ингээд хэсэгтээ дайснаа дарж дархан цалаа мандалчаад байж байсан чинь Captain Boomerang Эл Диабло дээр ирээд бяцхан гүнж минь чи л оролцсонгүй тий. Насын айсан юм уу? Үү на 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 гэл үгээр идэл манай хэд safe house руу очвол манай Harley Quinn ганцаараа лифтээр явчихгүй юу? Тэгсэн Joker ах бэлэн байгаараа бараг очлоо гэл SMS илгээсэн байхаар нь манай хүн тултан гал нүүр буудгаа янзлаас те өөрийгөө бэлдээс те. Угаасаа манай Harley Quinn ч чанга хөөхөн л те. За тэр ч яах вэ? Safe house руу орох зам нэг л намгүй. Тэгсэн гэнэт дээврээс нь шулмын шинэхэн миньонууд унаад ирдгийн. За тэгээ яг ямар тулаан болоод хэн яасныг өөрсдөө харж юу дөө. Тэгсэн тэр тулаанд мөн л Эл Диабло хуруугаа ч хөдөлгөсөнгүй. Тэрийг нь анзаарсан Дэдшот чи чаддаг юм а хийлдэ энэ гэсэн чинь Эл юу гэсэн гэ? Эсхий хийх газар собака нинадчгүй. Иймэрхүү жижиг тулаанд Эл нинадчгүй гэсэн чинь Дэдшот үгээр идээд сумлаад исэн чинь Эл ч бас эгэлгүй маа. Гараараа ганц л гарууд газар дээр нам бусд нь бүгдээрээ кал. Safe house-д хэн байсан гээ? Офицер Аманда. Манай хэд офицерыг хурандаа Ректэй бадарчаад зугтъя гэсэн чинь офицер тэслэгчийн удирдлагыг харуулад. За жаалууд минь ийм хол ирчихэд ингэж домбротов гэл пят нольчоод явсан чинь хойноос нь Killer Croc дажгүй хөөхөн бэ гэл хандраастай. Нисдэг тэрэг ирж манай офицерыг аврах ёстой байсан чинь хариу өгдөггүй. Тэгсэн Жокер ах алүүжээ нисдэг тэргийг нь хулгайлаад тарааж тавьчихад Харли Квинийг аваад явж байсан чинь мөчөөгөө өгч үзээгүй. Мөрийнд жалдаж үзээгүй Аманда Дэдшотод Харлиг бууд гэсэн чинь хүн алж хүрээ талдагч хүний мөс нь хайлчхаагүй болохоор албаар алдаж буудаад мөнөөх Аманда чи станцаар наад онгоцоо буудаж унагаа гэл Жокер ахын суусан борчлоод бүүм шакалака. Манай Харли Квин хойноос нь. Явда хайрт минь, явда хайрт минь. Гээл үлддэг. Босс Аманда өөр нэг онгоц дуудаад л. Та хэд наана байж би өөр онгоц явууламз гэл явсан байхгүй. Шулмын шука даах нэг татаал нам. Долоон голтой босс Амандагаас шулам зүрхээ буцааж аваад бүр хүчтэй болоод манай Аманда майн яваад явах. Дэдшот Амандагийн тарьсан будлаанаас болоод ийм завхарсан юм болоод байгааг олж мэдээд нөгөө хэдийгээ дагуулад яваад хойд заяатайгаа хэдийн эвлэрсэн манай хэд уугаад сууж байтал хурандаа Рик ирээд л мөн бид хоёр учиртай байсан юм аа. Та нар одоо эрх чөлөөтэй. Маа энэ охины чинь захиа гээл Дэдшотод өгсөн чинь цаа чи уярсан юм уу? Яаси? За шатвалчиг шатъя гээл манай хэд явна. Очоод бүгд буланд ногдол байж идэл мань шулам уже мэдсэн. Ороод ирээ миний хүүхдүүд, би та нарт хүссэнийг чинь өгч чадна гэл бүгдийг нь өнгөтөр зөвлөлдсөн байж идэл Эл Диабло сэр андуураа наа чи бодит биш гэл манай хэд бүгд байдгаараа тултал юу болох вэ чаавас. Яг ялагдаад иртэл Эл Диабло өөрийгөө золиослж ахтай хамт дэлб дэлблүүлээ бүүм шикака. Манай хэд нийлээд шулмыг бардаг. Тэгсэн Харли Квин би боллоо бууж өглөө гэж утснаа шулмын зүрхийг суг татсан байдаг. Ингэж л манай хэд магнаг тугаа мандуулаад байж идэл босс баярмаа үхээгүй булангаас гарч ирээд дэлхийг аварсан тул бүгдийнх нь ялнаас 10 10 жил хаслаа гэдгийг жоохон хуншгүй. За тэгээд Дэдшот охинтойгоо уулздаг болж Харли Квин кофе чанагчтай болж Киллер Крок зурагттай болж Үүний биес шулам арилж баттараа жаргалтай дуусдаг юм да. Ирэх 7 хоногт шинэ киногоор уулзлаа. Түр бай.